За сайн байцгаана уу? Би төрийн удирдлагын ангид магистрантаар суралцагч анх хоёр байна. За би энэ төрийн удирдлагын ангид яг одоо суралцаад явж байгаа. 23 оны намрын элсэлтэнд орсон. Тэгээ төрийн удирдлагаар бэлддэг хэд хэдэн сургууль би эндээс би төрийн эдийн засаг, төрийн санхүү, цахим засаглал зэрэг илүү одоо бусад сургуулиас арай илүү одоо гүнзгийрүүлж үздэг. Тэгээд дээрээс нь багш нарын байдал, мэдээж сургуулийн орчин нөхцөл гэх мэт зүйлүүдийг судалж агаад санхүү эдийн засгийн сургуулийг сонгосон байгаа. Үнэхээр санхүүгийн төрийн удирдлага анги бол үнэхээр бест нь шүү л гэж хэлмээр. Сайн байцгаана уу? Санхүү эдийн засгийн сургуулийн төрийн удирдлагын магистрант Цэрэнтэлгор байна. За миний бие болохоор улсын нэгдүгээр түгээмлэгийн санхүү бүртгэлийн албанд нэгтлэн бодогч мэргэжлээр ажилладаг. Төрийн үйлчилгээний албаны одоо мэргэжилтний хувьд одоо төрийн удирдлагаар одоо мэргэжин суралцах одоо хүсэлтэй байсан. Тэгээд сургуулийнхаа одоо төрийн удирдлагын чиглэлээр сургадаг хэд хэдэн сургуулийг судалж үзээд за санхүү эдийн засгийн сургуулийн төрийн удирдлагын ангийг сонгож суралцж байгаа. Миний бие одоо төрийн удирдлагын ангийг одоо 2023 оны 12 дугаар сарын элсэж оролцсон байгаа. За одоо манай төрийн удирдлага маань ирэхэд 1.5 жилээр суралцдаг бөгөөд за суралцах хугацаанд нийт 40 кредит цуглуулдаг. За үүний 24 кредитийг бол танхимаар буюу одоо 4 модуль танхимаар суралцж байгаа цуглуулдаг. Сайн байцгаана уу? Төрийн удирдлагын магистрийн хөтөлбөрийг сонгон суралцж байгаа магистрант Тутган Туул байна. Тус хөтөлбөрийг сонгон суралцсанаар төрийн удирдлага ба захиргааны системийн хүрээнд ашиглагдах суурь мэдлэг, академик мэдлэг маань дээшилж, тэгээд багаар ажиллах чадвар болон судалгаа хийх чадвар маань дээшилж байгаа. Сургуулийнхаа эрдэмтэн доктор, профессор багш нараас одоо маш их үр өгөөж мэдлэгийг өглөж авч байгаадаа сэтгэл их хангалуун байна. Тэгээд манай хөтөлбөрт бол ерөнхийдөө нийгмийн бүхэл салбарын мэргэжлийн магистрантууд суралцж байгаа. Олон салбарын хүмүүсээсээ мэдлэг, туршлага болон чадварыг харилцан бие биендээ ингээд шеэрлэж ингээд суралцж байгаадаа маш их сэтгэл хангалуун байна. Санхүү эдийн засгийн их сургуулийн магистрант Сүндэр Явна 2024 онд манай сургуулийн түүхт 100 жилийн ой тохиож байгаа. Энэхүү 100 жилийн ойгоор маш олон арга хэмжээ үйл явдлууд манай сургууль өрнөж байгаа. Тэгээд нийт багш нар болон суралцагчид үе үеийн төгсөгчид ажилчдаа баярын мэнд хүргэе.